За, сайн байцгаана уу? За, Ice Scholars тэтгэлэг хөтөлбөр маань тэнцэнд баяр хүргье. За, өөрсдийгөө танилцуулаач. За, намайг Эрдэнэ гэдэг. Би Voice мэдээлэл технологи электроникийн сургуулийн мэдээлэл технологи 1-р курсын оюутан болж орж байгаа. Хаанаас тэтгэлгээ илгээсэн бэ? Дархуул аймгаас илгээж ирсэн. Намайг Оюбадар Овтой Гүнчээ гэдэг. Би одоо МОС-ийн нийгмийн ухааны салбарын сэтгэл судлалын хөтөлбөрөөр сурж байгаа. Мөрөөдлөөс нууц биш, жоохон хуваалцаач, нууц биш бол. Мөрөөдлөө, би мөрөөдөл гэх юм бол Америк нэгдсэн улсын Харвардд тэнцэх байх та. Магистрийн хөтөлбөрт. Сая ямар мөрөөдөл бичсэн бэ? Биш ээ, видеон дээр илгээсэн бэ? Яг энийг л илгээсэн. А, миний хувьд мөрөөдөл гэх юм бол би бол нэг багаар ажиллах чадвар их сайтай. Тэгээд өөрийнхөө нэг найзтай хамтарч сургалтын төв байгуулж явах аюу зорилготой. Тэгээд нөгөө их сургууль заадаг, одоо дунд сургуульд одоо хоцрогдол үүсэхгүй бол одоо ингээд их сургуулийн ч юм уу, дунд сургуулийн ч юм уу, тиймэрхүү хичээлүүдийг яг хүүхдэд яг ямар ойлгомжтой байдлаар сургадаг вэ гэдэг тэр талаа яг нь байрлаж байгааг аяг хичээдэг. Тэтгэлэгт хөтөлбөр тэнцсэн гэж бодож байна уу? Ер нь ямар догдолтой байна? Жага сандралтай байна. Бас яг 50 50% таа байна. За, амжилт хүсье. За, баярлалаа.